Найзуудаа, эдгээр моднууд бол бид гурвын тарьсан моднууд. Энэ жижиг бол Үзмээгийн мод. А харин тэр цэрэг бол миний мод. А харин арай арзгар нь Миний мод. Зөв байна. Найзуудаа, хэдүүлээ яг 10 жилийн дараа эндээ уулзцгаая. Хэнийх нь мод яаж ургаснаас шалтгаалж энийхээ ямархуу амьдралтай байгааг дүгнэ шүү. За ёо. За, ингээд мөр мөрөө хөөцгөөе дөө. Хөрхөдөө. Би ч одоо хэцүүхэн амьдарч байгаас хойно миний мод ийм байхгүй ч яах. Хайр мод. Хоёр найз маань мод яаж байгаа вэ? Гой ургасан байгаа. Хайрт найз Үзмээ минь. Бурхан болсон байж та. Уг нь хамгийн сайн найз минь сайн явж явах ёстой гэж бодсон чинь ямар харамсалтай юм бэ? Чи яг уйлаад байгаа юм бэ? Бидний хайртай найз өөд болчихжээ. Яа, ямар харамсалтай юм бэ? Хэн бэ? Үзмээ, Үзмээ. Хайртай. Би юу? Аа, хөөрхий. Сайн найзтай харагдаж байгаа юм байлгүй дээ. Хөөе. Чи одоо юуг солиороод байгаа юм бэ? Би үхээгүй л ээ штэ. Ямар муу ёртой юм бэ чи чинь. Аа? Тэгээ яагаад энэ мод чи үхсэн юм? Наа чи 10 жил усалж ургуулаагүй юм чи инхэн ойлгомжтой штэ. Хөш, Йоо, үгүй ялгаач. муу найз хүүрээ минь яасан бол? Цаа чи арай хэцүүхэн явж иж магадгүй дээ. Багын л ер нь аавынхаа арх дарсыг хулгайлаад уучдаг. Одоо бараг архичин болоо. Тэгсэн бах тий. Харин чиний үснээс харахад ер нь бол мод чи эвгүй байгаа болтой тий. Навцаа гөвцөн л юм байна. Найз нь яах вэ? Мөн өөрийнхөө модыг очиж харах уу? Тий да. Хүү, яаж? Яаж өөрийн мод юм гоё байгаа юм бэ? Хулгайч чи баяцсан байж тээ, Үзмээ. Хой. Юу хүмүүс вэ? Хүний арчиж ургуулж байгаа мод амьтаа юмны мөчөр угалч уу? Өөрээ. Юм бэ? Оо, мөнх жаргалуу. Оо, Үзмээ юу? За, сайн уу, найзуудаа? Юу байцгаана? Ямар сонио хүмүүс вэ? Юу хийж байгаа? Юу гэвтэй нөө модоо эргээл 10 жилийн дараа хөөе, миний мөн найзын мод ч ястай гоё ургаад баяж штэ тий. Гүйттэй чи хувцас нартаа. Тэр ямар хамаатай юм бэ? Мод нь гоё ургацсан байгаа зү. Үгүй ээ. Найз нь их амар баяжаагүй шүү дээ. Хөөе, бүрээ. Найз нэг бүрээс горлоо хийж гэсэн юм аа. Тэгээ нэг хэд дөрөв өгөхгүй бол миний машиныг ачих гээд чи найздаа нэг хэд дөрөв өгч туслаач төхөө би хууч. Найз нас байрны уучлаа хийсэн чинь хитэн нүрд дутчаад чинээс нэг тусаад өгч тээ. Би гоож байгаа. Үгүй ой, та хоёр юу яриад тоглоод байгаа юм уу? Найз нь тэгэж амар овоож оцоотлоо баяжаагүй шүү дээ. Хүмүүс чинь баяжчаараа өөр болчт юм шүү, мөчрөглөө. Чи ч нэр онцгой залуу юм да. Хотлаа. Мод чинь тэгээ яагаад ийм гоё ургацсан байгаа? Аа? Найз нь модон дээр ойр ойрхон ирээд модоо арчлаад услаад ургуулад байгаа юм чи ингэж гоё урах нь аргагүй шүү дээ. Тэглэж намар тарьсан мод хортон шавж болон өвчлөл авах эрсдэл бага байдаг гэхэр нь найз нь тэнд дахиад нэг мод тарьсан. Тарихын ч тэгээ яг одоо гол нь арчилгаа л чухал шүү дээ. Оо, хайр 10 жил. Угаасаа шал худлаа юм биш. Чиний мод үхчээ чи үхээгүй. За би ч яах вэ? Энэ харалт ийм гоё ургачаад баяжаагүй. Угаасаа наа чин зүгээр үлгэр гэж хэлээ эцтэй. 10 жил. Боно. Юу, манай компани хувьцаа 3% унцаа. Компани. Тэгээ хэдэн төгрөний алдагдал орсон юм? Аа, 5 тэрбум бол гайгүй юм биш. 5 тэрбум. За. Хоёр найз. Тэр бүрүүстэй. Хийцэн гэж шээ. Найзуудаа уучлаарай. Найз нь одоо ингээд ажил руугаа явахгүй бол асуудал гарчлаа. Тэгээд эргээд холбогдъё заяо. Найз нь. За, уучлаарай. Хой. Нэг юм унгаацсан шүү, миний найз. Юу вэ? Энэ юу вэ? Машин. Лехус гэн. Аа, найз нь сая нэг Lexus 700 авсан юм аа. 700. Тэгээ хөдөө гадаа явсан чинь айгүй битүүмж муутай. Тэгээд нэг сайхан эсхий дотор нөгөө илгэцсэн. Одоо янз бүр болсон бохгүй. За, тэгээд холбогдъё заяо, найзуудаа. Баяртай. Заавал залгаарэ. Хөш. Над амар мэрэгэн санаа төрсөн. Ямар санаа? Хоёлоо туулгал дээр очиод. Модон загас бариад үслээ гэж байна. Наадах чинь бас үлгэр штэ мангара. Явж модоо арчлая. Мод ургуул хоёлоо баяжхул уу? Юу ч гэсэн сайн арчлах нь чухал гэж штэ үзмээ.